Эрхэм үзэгч болон та бүхэндээ Увс саятын хамт олон Ардын хувьсгалын 104 жил, Увс аймаг байгуулсан түүх 100 жил, Увс аймаг Тариалан зам байгуулсан түүх 100 жилийн. За, энэ Увс аймгийн Тариалан замын архай баг байгуулсан түүх 40 жилийн анхны саналаа. Хурдан шавнад морилын уралдаан 11 таван болсон байна. Хурдан даганы уралдааны өндөр мэдэж байна. За, хэдхэн мөчийн дараа хурдан даганы уралдаан гарааны зохиосоор нэ. За, өнөөдрийн хуралдаанаас 30 40 гаруй хурдан даган гарааны зурхаас бэлэн болсон байна. Өнөөдрийн хурдан дагалтын уралдаанд за Увс аймгийн төвийн мэсийн хурдан морилын уралдаанд найр байсан. Увс аймгийн тэргүүн сумын Жамарсайханы хурдан морил гарч хурдан морь мордож байгаа харагдаж байна. За, олон сайхан хурдан даган бас морджээ. За, Увс аймгийн Тариалан сумын Тариалан сумын хятадын баг энэ 40 жилийн өмнөхөр зэмлэн. За, хаврын зүүнний яадаг сарын шинийн 8-ны өдөр билэг цагаан зохион байгуулагдаж байна. За, 300-ны түүхтэй газар тариалан хэвтэж амьдардаг. За, Хатхай нуруунаас их авч урсдаг Хахайн голын байгалийн ус цэнийг усаар шин тэжээлөө гэдэг газар тариалан хэлтэй. За, мөн нүүдэлч аж ахуйгаа нүүдэлчин мал аж ахуйгаар Улс орны Увс аймгийн хамгийн өндөр цэгээс хамгийн намд орж цохиод нүүдэлтэнд амьдардаг. Малчин нар түмний эдийн нутаг. За, Увс аймгийн тариалан сумын Хятад багийн 40 жилийн өмнөх зэмлэл хурдан дааганы уралдаан гарааны зураг болсон байна. За, хэдэн мөчийн дараагаар өнөөдрийн хурдан дааганы уралдаан иргэнэ. За. За, үүний хэдэн дага сайхан богино дээр ирсэн байна. За, энэхүү Увс аймгийн Тариалан сумын Хархиа багийн түүх 40 жилийн нэгэр зингэл наадмын хурдан дааганы уралдаан гарааны зургаас ирсэн. За, хамгийн дааврууд энэ Монгол улсын татман гой Цамбилгийн ном номтой хурдан хугараад дагав байгуулсан байгаа. За, цаагуур нь одоо хурдан шар цэвэрнээ хурдан хээдэ гараад ирж байгаа харагдаж байна. За, тэр гол дунд одоо Увс аймгийн Тариалан сумын байж бүрийн дагаж байгаа хурдан халиун даган гараад иржээ. Хурдан халиун найз зургааныхан төлөнд төл бол гунан намгатай хурдан халиун даг өгний хэдэн даганы ардтай одоо ширүүн дөнгөр дээр ирж байгаа харагдаж байна. За, арын дарган төр өнгөн дээр одоо энэ Увс аймгийн түргэн сум байж Амарсайханы хурдан бор дагаж одоо шар цэвэрнээ хурдан бор араас одоо гараад иржээ. За, өмнө хэдэн дагад гараахан зул задраагүй байгаа. За, бага зэрэг жоохон ойртчоор, бага зэрэг ойртчоор. За, өмнөн дээр одоо хурдан шар цэвэрнээ хурдан хайртай гараад ирсэн байгаа. За, энэ хамгийн агуу 243 дугаартай хурдан саардаг гарааг хөдөлжээ. За, 243 дугаар одоо за хурдан саардаг одоо айргийн 3 дугаар гараад ирсэн байгаа. 270 дугаартай халиун даг бүрийн дагууж хурдан халиун даг айргийн 3 дугаар гараад ирж байгаа харагдаж байна. За, бүрийн дагууж байгаа Увс аймгийн тариалан сумын 100 жилийн өмнө зинглээд хурдан хээрүүрэг айраг дууссан. Ийм цаг аваачаа. 243 дугаартай энэ Увс аймгийн Ганболдын хурдан бордог одоо айргийн дөрөв дээр гарч байгаа харагдаж байна. 292 дугаартай хурдан бордоогоос урагшаа гараа ирсэн. Гантулгын хурдан хахардаа айргийн 6 дээр. За, номергийн хурдан хээр даг. За, хамгийн даагууруудаас энэ сартай хээр даг гэж байна. Увс аймгийн Улаан сум байж 8 дугаар жингийн хурдан сартай хээр даг арын хэдэн даагуурын өмнө бөөн дээр юм аа. За, 212 дугаарт энэ Увс аймгийн Дэлсүм байж Ууган заяагийн хурдан цалцал гарч ирсэн байна. Увс аймгийн Дэлсүмийн энэ Хөхмантын Баяр наадам түрүү манайд байсан. За, Ууган заяагийн хурдан цалцал даг. За, үүний 6 даган хосоолж байгаа. За, 7 8-ын бөөрөн дээр орж байгаа харагдаж байна. За, 240 дугаартай цэнгэр зоон хурдан зээрдагаас араас орж ирж байгаа харагдаж байна. За, энэ одоо Очраагийн хурдан хүрэн даг гэж мордсон байна. Буян төрөж 11 настай үүд өмжиж Очраагийн хурдан зээр даг одоо 8 9 дээр орж байгаа харагдаж байна. За, харгийн өмнөний 5 даган салж байгаа. 6 дээр бүрийн зав гэж байгаа хурдан халиун даг. За, наа 3 нь одоо ууган заяаг тэсийн ууган заяаг хурдан цавдар даг одоо ширүүхэн холтойж өмнөний 5 даган дээр нийлж байгаа харагдаж байна. За, энэ зоон нэмнээтэй хурдан хултай урагшаад байгаа хараахан номер хүүхэд номер зугаагүй харагдаж байна. За, араас одоо энэ Увс аймгийн Тариалан сумын угуул Сэлэнгэ аймгийн Баруун бүрэн сумын харьяа Маамугийн Ганбатын хурдан хээр даган цаагуур нь одоо ширүүхэн хөлтөө урагшиж байгаа харагдаж байна. Хөвсгөл аймгийн нар болсон 8-ын алдарт байж Батсайханы мчид маягийн уян сулган даруулж байгаа. Хурдан хээр даган одоо өмнөний 6 даг. За, ингээд 7 дээр ороод иж байгаа юм шүү. За, бага зэрэг цаашаа явбал. За, бага зэрэг цаашаа шахаар. За, мөрний үг шахаж байлаа. За, өмнөний 6 даган салсан 7 дээр одоо Маамугийн Ганбатын хурдан хээр даган гарсан байгаа. За, Маамугийн Ганбатын яаж одоо Увс аймгийн Тариалан сумынхаа төв 100 жилийн баяр наадам сонгомол хүрүүр яг сонгомол дундаас нь дайрагдуулсан байгаа. За, энэхүү. Пархиа багийн түүхэнд 40 жилийн ноёд байсан талаар Батлан шанаас Дааганы ордон гарааны 6-аас эргээд нийгэм километр 2 км хүрээний явж байна. За 7, за бага зэрэг хойшоо зочъё. За 16 дагаа явуулаад 7 дараагийн Мамбуган мэтийн хурлыг ярьда. За араас одоо 240 цалин дагаа зээл дагаа ордож байгаа харагдаж байна. За 294 дугаартай хурдан саарал дахь Лодой хүүгийн Увс аймгийн Тариалан замын Морин судлаач холбооны нарийн мөчийг Лодой хүүгийн хурдан саарал даагмаас араас ширүүхэн көлтэй юм байна. 289 дугаартай халтар даага урагшаагаар явж байгаа харагдаж байна. За 280 чинь үгүй Намууны баяр сайхны хурдан халтар даага хаа тэр. За энэ жиндэгийн хурдан хээр дааг. За 238 дугаартай битүү нэмээд хурдан даага урагшиж байгаа харагдаж байна. Төрийн завгүйн энэ хурдан халиун даага өмнө сайхан урагшиж байгаа жоохон баг зэрэг хойшиж байгаа харагдаж байна. За энэ чинь одоо хөндлөнтэй зуу зай тамгатай хөндлөн босгондой тамгатай чинь Увс аймгийн Улаан улсын Бат-Үүний намтай хурдан хээр даага урагшиж байгаа харагдаж байна. За энэ одоо Увс аймгийн Сагил замын Морин спорт оюутны холбооны дэд тэргүүн аймгийн албад байж Буян хэмээн бүрж хурдан хонгор алзан даага урагшаагаар явж байна. За Монгол Улсын тодон бамдаа Шингэрийн цогц сайхны унган намтай хурдан хонгор алзан даага дарын хэдэн дааганаас ширүүхэн хөлдөө урагшиж байна. За энэ хонгор алзан дааганы одоо Увс аймгийн Сагил замын түүх 100 жилийн баяр наадмын сөрлөг уралдаанд айрагдаж байсан. За Увс аймгийн Сагил замын түүх 100 жилийн баяр наадманд Утун нөмгөн сайхан оролцсон байгаа. Хонгор алзан даага дараас одоо ширүүхэн хөлдөө ирээд өнгөний хэдэн дааган дээр нийлж байгаа харагдаж байна. За түүний уралдаан 268 байсан хээр даагны за хурдан хээр дааг за бага цагаар урагшлаад байгаа. За 274 дугаартай хурдан хар дааг урагшиж байгаа харагдана. Энэ Баян учрын хурдан хар даагаас уралдаж байна. За Пүрэв даагууж халиун даа. За цаатлын хээр даагны номер за 274 байсан уу? За цаагуур одоо ногоон зээл нэмнээтэй хурдан хээр дааг урагшлаад байгаа. 264 байсан уу? За яваад байгаа. За 295 дугаартай сайхан хээр дааг урагшиж байгаа харагдаж байна. За энэ хоёр даагийн дараа тогтцохоорой. За энэ одоо Дагвагийн хурдан хээр дааг цаагуур юм байна. Аа нь одоо сайхан дэлтэй савилтай хээр дааг урагшлаад байгаа. За бага зэрэг урагшлаад байгаа. За түүний урд Увс аймгийн Улаан хүмүүсийн 8 дугаар гэж жиндэгийн хурдан хээр дааг урагшиж байгаа харагдаж байна. За энэ цэвэр дааг за урагшаад байгаа. Цаагуур нь одоо нөөмөргөн хурдан хурдаа. За 297 дугаартай битүү нэмнээтэй хурдан хээр дааг урагшлаад байгаа. Энэ нөгөө Увс аймгийн Наран болсон Галаадлагын хурдан халтар даага юм байна. Цаагуур нь 271 дугаартай хурдан халиун дааг урагшилж байна. За 271 дугаартай халиун даага энэ одоо цогоогийн тариалан замын цогоогийн хурдан халиун даага урагшилж байна. Хурдан хулмартай цогоо гэж юу чинь хурдан халиун даага гараад ирчээ. За саарл гарцсан даага одоо наагуур яваад байгаа. За Галаадлагын хурдан халтар дааган дээр цаагуур юм байна. За цогоогийн халиун даага нь дараа энэ өмнө энэ хиндрөө дөрвөн дааган гурав дээр юм байна. За урагш явчихъя. За өмнө хэдэн дааган дээр одоо яваад очив. За энэ саарл алзан даагч 279 номертой байсан юм байна. За араас бас ширүүхэн хөлтэй байна. Өмнө хэдэн дааган бол. За Увс аймгийн Тариалан замын Хархиа багийн төв 70 жилийн 40 жилийн баяр наадмын хурдан даагны уралдаан. За. За шууд явчих. Тэр явчих. Замаараа явчих. За гэс яваад очих. За барай явахад энэнээс үндсэндээ нэг километр өнгөрөө гэж хэлсэн байна. Ер нь одоо шууд яваад очих юм юм байна. Барай явахад тун явах болсон биш. За энэхүү Тариалан замын Хархиа багийн 40 жилийн 8 их баяр цэнгэлээ өмнө хэдэн даагнаас арын дагнаас нэлээд хоосоос юм байна. Өгний гурван дахь барайн ороход үндсэндээ нэг километр хэрэг үлдсэн байгаа. За энэ нь одоо 3 4 4-өөс хойш явж байгаа дааганд харагдаж байна. Энэ за энэ одоо хаврын төвийн мэсийн хурдан мөр дээр бол найрагдаж байсан. Түргэн сумын амар сайхны хурдан бор даага урагшиж байгаа харагдаж байна. За энэ одоо Лодой хүүгийн хурдан сааралдаах нь одоо 6 дээр юм байна. За Галдан багшийн хурдан буган даага 5 дээр, Гантулгын хурдан хар даага 4 дээр юм байна. За өмнө 3 даагны ор тун галтайхан хурдан гарч байгаа юм байна. За энэ хүү хөтөл машин дараагаар барайнд орно. За өмнө 3 даагт очиж сайхан зэрэгсчих. За энэ хүү Увс аймгийн Тариалан сумын югуу Сэлэнгэ аймгийн баруун бүрэн сумын харьяа, Сэлэнгэ аймгийн Орхон сумын харьяа Маамуугийн гамбатын хурдан хээрэн дагна үүдэн хоймрын гэрээтэй электрийн хурдан дагны хурдан хөтөж байна. Хүсгэл аймгийн Наран улсын аймгийн албад байж Батсайхны мичт магийн уяа сулганд хариулж байгаа хурдан хээр дагна. За үүдэн хоймрын гэрээтэй энэдрийн байцыг холхон гарааг хөтөлсөн бол цаагуур нь хурдан Намун Сэлэнгэ аймгийн баруун бүрэн сумын Намууны баяр сайхны хурдан галдар даган цаа гурван байгаа. Наа гурван одоо хэсгийн нууган заягийн хурдан цайтад байгаа айргийн гурав дээр юм байна. За үүний гурван дагны бол тун галтайхан хурдан гарах нэ. Барай андорхон дөрвөнцтэй нэг 200 100 м хэрээний үлдсэн байгаа. Баамуугийн Ганбатын хурдан хээр даган, Эсгийн цагаан хээр даган одоо урагшаагаар явсан. Хөвсгөл аймгийн Түнэл сумын үеач. Ач. За, Батцэнгэлийн унага наадам юм байна. Хүнсгэр аймгийн Түнэс Батцэнгэлийн унаган намгатай хурдан хээр дааган. За, хоёр чикатгаад энэ өдрийн байцан наадам түрүү маань дурдлаа. Маамуугийн Ганбатын хурдан хээр даагыг Хөвсгөл аймгийн арбал аймгийн ялал Батсайханы бичтэн ояа чангаар даруулж аман түрүү маань дурдсан. Намуу байсхны хурдан наадам айргийн гурваар орж байгаа харагдаж байна. Амун хүзүүнд нь Увс аймгийн тэссэн байж ууган заяагийн хурдан цавдар дааган амун хүзүүнд дурдлаа. За, арын тагван түн бойндоо юм байна. Наран боловсон юу яаж? За, Галдан бушигтын хурдан буган даага айргийн дөрөв юм байна. За, Гантулгын хурдан галдар даага тав дурдалж байгаа харагдаж байна. Лодойхүүгийн хурдан саарал даага 6. За, Түргэн сумын амар сайхны хурдан бор даага 7 юм байна. За, үүний давлан дааган барианд орж байгаа харагдаж байна. 280. За, 286 дугаартай хурдан хулдаагаас араас орж байгаа харагдаж байна. 286 дугаартай хурдан хулдаагаараас орж ирсэн. За, 290 дугаар 92 дугаартай хурдан бордоогоос араас орж ирлээ. Энэ Балчин нэмийн хурдан бордоогоос орж байгаа харагдаж байна. За, 290 дугаартай хурдан хулдааг. За, 243 дугаартай бас бордоо орж байна. 279 дугаартай. За, өнгөний хэдэн даганууд барианд орж байгаа харагдаж байна. За, араас одоо 295 дугаартай өмнө цагаан тулс хурдан хээр дагаварж байгаа харагдаж байна. За, буян нэмхийн мөрж байгаа хурдан хонгор алзан дааг. Тэргүүтээ харын даганд буйнд юм байна. За, энэхүү Увс аймгийн Тэрэлэн замын Тархиа багийн түүх 40 жилийн байцан талаар хурдан даагны явуулаа. За, бүтлэнгүү сайхан болж барианд орлоо. Хэдхэн мөчийн дараагаар айран төрүүлсэн мөртөө баярын сэлэлцээг болзнаа. За, хөдөллөө шүү. Хөдөллөө шүү, холдороо. Энэ хавьд байж юм уу? Аа, тийш өрчих юм. Тэгэхээр энэ Тэссэн Монгол заяа. Юу ялаа? Увс аймгийн Тариалан сумын Хархиа багийн түүх 40 жилийн баяр цангил наадам. За, Тариалан сумын байж Ганбатын хурдан хээр дага түрүү манай дурдлаа. За, баяр хүргэе. За, баярлалаа. Энэ даага маань Хөвсгөл аймгийн Түнэс сумын яриат Батцэнгэл найз унгаа доо. Тэгээ тэнд уягдаад ирсэн. Тэгээд би өөрөө Увс аймгийн Тариалан сумын залуу яач Маамуугийн Ганбат гэдгээ намайг. За, түүхт нутгийнхаа 100 жилийн бас сайхан сонгомол дунд дайргуулсан. Энэ өдрийн баяр цангалаад бас сайхан хээр дагаа түрүү хүргэлээ шүү дээ. Тэглээ. Би бас уяас ойлгоо. Хөвсгөл аймгийн Арвалаг сумын харьяат аймгийн алдарт байж Батсайхны мичд маавал Батсайх ах намсраад орж ин тэр нэг гал болж уйсан. Тэгээ унаач дүү нартаа баярлалаа. Тэгээ бас нутгийнхаа төвөгт 100 жилд сонгомол даа гурваар давхиулаад сонгомол хязаална бас сайхан дөрвөөр тавьсан. Тэ. За, тэгээд түүх нутгийнхаа 100 жил, за тэр дундаа Хархиа багийн 40 жил сайхан мөр төрүүлж харагдууллаа. Тэгээд нутгийн нуу наадам чуулгандаа сайхан баярын мэндчилээ шүү. За бас нутгийн уул бас сайхан түшиж сайхан наадлаа. Тэгээд энэ сайхан наадмаа хийж байгаа зон олонд нь сайхан баяр наадмын мэнд хүргэе. За, баярлалаа. Олон сайхан яриа төр хүртээрээ. За, баярлалаа. За, аман хүзүүний зэр даах. За, баяр хүргэе танд. За, их баярлалаа. За. За, үзэгч болондоо өөрийгөө сайхан танилцуулах. Би Увс аймгийн Тэс сумын тодрог аймгийн алдарт ууган зай гэж байна. За, цавдар тайхны удам огшил. Цавдар дагны эх нь энэ хартуулаад галдааг югаас авсан юм аа эх нь эцэг миний өөрийн назар гайд юм уу. Зогрооцох. За, урд нь бас яаж оруулах вэ? Энэ одоо тав дахь морч. 200 нэг нь 7 нэг нь 9. Сумын сум даман хүзүү нэг овоод төрөж нэг мотоцикл авсан юм аа. Хөх модны овоо төрүүлсэн тийм ээ. Хөх модны овоо төрүүлсэн. За, баяр хүргэе. Өнөөдрийн наадам бас харагдууллаа. Аялын өндөр амжилтыг хүсье. За, баярлалаа. Сайхан нацгаараа. За, аман үзүү 3-ын дах. За, саарал дах чинь 4 5 билүү? 5. За, авч. За тэнд бай. За, лодоох наашаа аваарай. За, баяр хүргэе. Өнөөдрийн наадамд даагаа харагдууллаа. Баярлалаа. Болцноо. За, баярлалаа. Өнөөдөр Архи багийн 40 жилийн ноён баяраар даагмаа сайхан айргийн таваар давхилаа. Даагны удам өгч танахтай. За, даагны удам өгшил Архангай цэнхэр мандал Сусрын даваад оржийн унган наадуу. Тэ. Тэгээд найз асан өнгөрсөн намар авсан. Юу? Сая аймгийн сумын оогоор 9-оор довтолсон. Тэ. Хавар жижиг баярууд айраг, нэг айраг, нэг төрөө хоёр айрагтай. Ийм л амжилттай явж байна. Тий. За хүүхдүүд тэр хэрхэн багийн 40 жилийн үед бас харагдуулаа. Нутгийн наадамч сайхан баярын мэнд бий. За нийт Хархираа багийн ажилчид, хөдөлмөрчид бүх наадамчдаа өнөөдрийн баярын мэнд хүргэе. Манай Хархираа баг одоо энэ жил 40 жилээ хийж байна. Сая сум 100 жилийнхаа хийсэн, Хархираа баг маань 40 жилээ хийсэн. Нийт тариаланчиддаа бас баярын мэнд хүргэе. За баярлалаа. Олон сайхан өдөр хүртээрээ. За баярлалаа. Хичээнэ. За бугандаа хоошоо явцсан. За хаана? Оо. За усан минь наран болсон юм яач. Галдан маштай хурдан сартай гэдэг харагцаа. За баяр хүргэе. За баярлалаа. За хэд ахна удам мөгшлэн ялаа. Удам мөгшил Сүхбаатарын баян дэлгэр Будын эрдэнэ дулга гэдэг ах нь унаа дөө. За сая орлогын 70 жилд харагдчихад ирсэн. Тий. Урдган 70 жилд харагдаа сумдаас тавлсан. Сумдаа тавлсан. Тий. Өөрийн зун уралдсан уу? Давсдад үрэлдсэн тэгээд. Тэгэл удаал үрэлж байна. Улган 70 жилээс хойш үрэлдээ байж байгаад удаа үрэлдээд төрүүллээ. За өнөөдрийн даа харагдуулаас нутгийн наадамчууд сайхан баярын мэнд хэлж болох. Тэгээ Хархираа багийнхандаа баярын мэнд дэвшүүлье. Сайхан баярлалаа л гэж хэлье дээ. За. Энэ төгтөд 40 жилийн өмнө их байр цэнгэл наадмын хурдан дааганы уралдаан бүдлангуй цаган болж харайнд орлоо. Түрүү магнагаар Ус аймгийн Тариалан сумын Угуул Сэлэнгэ аймгийн Баруун бүрэн сумын харьяат Мамуугийн Ганбатын хурдан хэрэг түрүү магнаад оролцож наадамч болноо байцгаалаа. За нийт Хархираа багийн малчид ард иргэд хөдөлмөрч ард түмэн та бүхэнд 40 жилийн их барь цэнгэл наадмын баяр наадмын мэндийг хүргэж байна.